Савлагч чамын бүх хүүхдүүдийг өнөөдрөөс би удасаж эхэлсэн. Манай ээж үзүүлэхгүй байсан. Тэгээд тэрний буруутгал нь одоо чимээгээс бүх зүйлүүд нь болж байгаа. Тэгээд чихэр жимс маш хортой. Ер нь хортой бүтээгдэхүүн гэхээр одоо баас атаадаг сүү, банантай сүү, гүзээлзгэнэтэй сүү, чи халуун ногоотой чипс, тэрийг битгий тоож за. Тэгээд одоо би энэ муухай бичигдэл уурлаа. Тэгээд чимээ л ер нь буруутай. Тэгээд одоо нөгөө нэг тоглоомчин хүмүүсийг дагаж чимээгийн бүх юмнуудыг хурааж ав. Subscribe-уудыг алан subscribe хий. Тэр нь бүх хүмүүсийг хорлолоо. Халуун ногоотой юм хортой. Бэлэн гоймон хортой. Их идээд ивэл хортой. Хүүхдүүд дагаж хийсэн байна. Идгээд тэгээ аав ээжээсээ уугаад авсан байна. Тэгээд дахиад энэ шуургыг хар л та. Тэгээд чимээгээс энд байгаа хүүхдүүд Хаан-Хоол дүүргийн хүүхдүүд бас идэж авсан байна. Манай дүү бас тэрийг дагаад улаан бурханд миний дүүгийг чи балгаж эхэл. Би одоо маргааш миний уушиг идэхийг байх. Миний уушиг чимээгээс л болчих. Чимээ бол болохгүй. Ер нь subscribe-ийг алга болох. Тэгэхээр манайхаа ингэж одоо бараг Ice King одоо нэрийн юу гэдэг лээ, одоо Ice King бол одоо аймшгийн тоглоомч байдаг байхгүй юу? За тэгээ өөр сонирхолтой юм байдаг шүү дээ. Тэгээд баахан цаахан хотын дүү одоо бараг хайж авсан гэдгээр чи Солонгос дэлгүүрүүд маш хортой. Хортой зүйлүүд нь одоо уушгийг сүрьеэ болгодог. Сүрьеэ гэж мэдэхгүй одоо улаан бурхан ч юм уу тусгадаг штэ. Аймар их чихэр идээд ивэл хотоодны хор тавдаар тэгээд л тэгэх юм бол үхдэг. Чихэр чи хор амьдралын л юмыг хордуулна..